Алло. Дараагийн өдөр биш 5 дахь өдөр. Өнөөдөр шалгалтын өдөр. Шалгалт гэхдээ бүр өдөр. Бид найзтайгаа арай эрт уулзсан гэсэн чинь манай найзууд над дээр ирж амжихгүй гинэ. Над дээр ирж жоохон уулзах газараа эрт ирж арай амжихгүй гинэ. За тэгэнгүүт надад нэг шинэ санаа төрлөө. Би нөгөө нэг яриадсан машин түрээсэлдэг юмаа хийгээд үзчихв. За би энэ хавьд ямар машин байна хараад байгаа. За би сургуулийнхаа урд ирсэн сууж. Энэ манай сургуулийн үүд байна. Би манай төв байрна. Сая би машин авах гэсэн чи болсонгүй. Даанч яг миний авах гэсэн машин юу галж ирээд авах гэсэн чи өөрөө авсан байна гэд. Тэгээ хайсан чи нөө машин чи авсан байсан. Гэхдээ би кофе авсан. Тэгээд юу нөгөө нэг будааныхаа вафлыг авсан. Манай ирнэ 12-оос хэрэгсдээс ахгүй юу. Одоо 12 цаг 10 минут болчихно гэсэн чинь. Манай нэгэн дөнгөс сэрж ийн гэсэн нөгөөх нь болохоор 12 гэж амжихгүй нь гэхдээ чадхаараа л амжиж гэсэн. Одоо би энд хүлээнгээ хитэн програм бичиж сухаас. I've been staring at the edge of the water. Hello. За, хүй, би түр маск авчихв. За би хоёр дахь удаадаа нөгөө нэг машин түрээсэлдэг юмаа үзэж чинь. Тэгээ сая би юу U-Bahn цухаас өмнө захиалсан байсан. Одоо ингээд машин руугаа алхаж чинь. За ингэж алхаж ирээд ямар өнгөтэй лээ? Цэнхэр өнгөтэй DH 7102 тэр байна. Зам гараад. За миний унах машин энэ байна. Энэ мини купер байна. Sixth share гэж байна. За одоо энэ дээр машина онгоолох нь гинэ. Unlock. Онгооцсон гэсэн үг. Онгооч. За онгооч. За би хараад ирсэн шүү. Оо энэ заваануудыг хараа. За. За одоо юу хайх вэ? Машинаас аханд бол түлхүүр хэрэгтэй. Түлхүүр юунд байгаа гэж, энд байгаа гэж. Түлхүүр энэ байна. За түлхүүр ч одоо яаж онгоох вэ найзаа? Суулж ах уу? Гаргаж ах уу? Эсвэл ингэж хастсан болов уу? Start stop гэнэ үү? Оо энэгээр хастсан юм байна. Энд хасчуу сая яач уу? За ингэж хассан юм байна. Байн наад араанда хийгээгүй. Одоо бүгдээр энийг ер нь биш ч яв гэж нэрлэнэ гэж. За бүгдээрээ ярих юм айгүй ихтэй. Нэгт машинаа судлаа. За энэ мини юм байна. Дуу сонсох уу яах вэ? Гэхлээр би та нарт юу өөрийгөө л үзүүлж явчих уу? Харагч гинөө. Бүх юм. Хөөе би чи хөлрөөдөө шүү. Яалтай нэлээ. Энд тах уу? За. Хаагүй мó. Хөөе за
хөлрөөд юу болж байна? За энэ болчлоо. Энэ тайл болчих. Энэ тайл болчих. Энэ тайл яасан өндөр хүн суусан юм. За. Одоо ч цаг яваад 2 минут болсон байна. Тэгтэл би хөдлөөгүй байна. Хамаг хөлс гараад одоо штэ яана гэж найзуудаа. Ажил руугаа явна штэ. Би уцаа хаан тавих уу? За тэгээ одоо ингээл хурдаа барайл явъя да тий. За би одоо хамгийн энэ бичлэгийн хамгийн зөвүүн юмыг хэлж өгье заяа та нарт. За энэ бичлэгийн хамгийн чухал юм юу гэж найзуудаа? За энэ машин механик машин шүү дээ. За би одоо ч биш. Чи яаж эрдээ орох юм? Татах юм уу? Бүлэх юм уу? Ингэж орох юм байна. Би ч одоо аль зүг рүү явах вэ? Иш явах юм шиг байна. За ямар ч юм. За. Хорсаа. За одоо механик машин яаж барнаа? Гарлаа нэглүү хийлээ. Явлаа. Хөдлөө. За хөдлсөн шүү ямар ч гэсэн. За найзуудаа би штэ. Яг үнэндээ механик машин айгу аваа асаагаа явчлаа л да. Одоо баруун ир. Хамаг хөлс гараад чи юу болчихно? Энэгээр баруун гинэ. За би хоёр дээр явж байгаа учраас эргэчих болох байхаа тийм удаа явж байгаа та. За. Механик машин барьсан. Хөөе, би сүлд механик машин хийзээ барьсан гэж би танад хэлэх үү? Механик машиныг өштэй би яг жилийн өмнө машин барьж сурч байгаа та. Машин барьж сурч байгаа та энэ жолооны үнэмлэх жолооны шалгалт өгөхгүйд тэгээд яг энэ хаваар би явсан байхгүй юу? Тэгж байхдаа л сурсан. Сурсан ч яг би сүүлд механик машин унсан. Автомат машиныг би унахад арай дээр л дээ. Тэгтээ заа яж байгаарай. Би ч автомат барайгүй учраас та хэдийгээ яаж хийж байгааг уушлаарай. Бишээ. Түр цагаа орох чинь л даа. Тэгэхээр би нэгдүгээр араандаа хийж байгаад гიშгэж ороод төв зам руу араагаа солиод яй. Ахад солиод энэ гэхдээ яасан смууд юм. Ерөөсөө нөгөө нэг хамаг хөлс гарсан шүү. Ногоон гэрэл бараг дөрөвтэй хийж авах юм шиг байна. Би тэгтээ айгууг аваа бариад байгаа юм шиг найз. Юу ч бодож байна надад. Хамаг хөлс гарцаа. Би хаашаа явна гинэ найзаа. 400 м-ийн дараа хаашаа гарнаа. Бүрийн хөлөө ороод ихний хар гар гинэ. Тойрог руу ороод ихний хар гарах юм чинь би хамгийн баруун талаа барьсан дээрээстэй тий. За би бүр хурдны зам руу гарлаа. Би дөрөвтэй явж байгаа зүг энэ зам авах та нар. За би хурдны зам дээр гараад ирсэн учраас 5 руу шилжүүлэх магадaltaй. Зам руу гарлаа. Одоо энд 80-таа явна гэж байна. Би 60-таа явж байна. Миний 80 хүрнээс найцаа. Би таныг яахгүй бол энэ аюултай юм шиг байна. Энэ хажуунаас төв зам руу машинууд орж ирэх гээд байна. Би одоо ингээ хөлрөөд байна. Би тэгснээс хажуудлын игнэлөө орлоо. За юу. За би тэгээ ингээ 80-таа явж агаад. За одоо би танарт гоё юм ярьж өгье. Энэ машиныг байна штэ.
би минутын 20 центээр авч байгаа. Тэрэн дээр нэмдэг нь хажуудлынхаа игнэндээ буцаад орох гэхгүй л арын машин намайг гүйц төрүүлэх гэдэг. За ингээд хөлрөө дуусна юм байж заяа. Юу яаж юм? Энэ машиныг авахад 20 цент төлсөн. Би тэгээд юу минутын тэгээ минут болгон дээр нэмээд энэ юу гайгүй юм шиг. За тэгээ минут болгон дээр нэмээд юу яасан? 9 цент төлсөн. Тэр нь болохоор миний даатгалынх. Тэгээ хэрвээ энэ машинтай ямар нэг юм болоод би асуулт орох юм бол тэгэх юм бол би өөрөөсөө мөнгө гаргахгүй гэсэн 9 цент төлсөн учраас тэгээ би одоо хурдны зам дээр явж байна. Манай ажил руу явах юм байна заяа. Өнөөдөр хагас өдөр би нэр ажил руугаа явж байгаа хааш явж байгаа хэлээгүй бол яагаад вэ? 60 руу орч яваа. 60-тай зам руу орчиж байгаа юм шүү дээ. Тэгсэн ч гэсэн би 6-тай явж болж байгаа юм аа зөө. Машин чичрэхгүй байгааг бодоход гайгүй юм шиг байна те. Бензиний баг ураад гайгүй л өстэй те. Шаригтай явж байна. Манай гэрээс ажил хүртэл би 1 цаг явдаг байхгүй юу ер нь. Тэгсэн чинь юугаар би хэрэг энэ машин бараа явах юм бол зөвхөн 15 минут яваал очичдаг. Тэгээд бүгдээрээ өнөөдөр 15 минут явна гэж найдаад ийшээ ороод ирлээ шүү дээ. За ингээ буцаа 80 руу ярьж ирж байна. Буцаа хурдаа нэмэх нь байна. Энэ яг SMS асаагаагүй би шууд хөдөлсөн болохоор одоо халууцаад авах шиг байна. Тэг хөлрөөд авах шиг байна. Механик машин гэж арилсаар агаал тэгэл унчлаа штэ. За би явчихсан замаа дагаал явах юм байна. Харайгаа азар юу л ганцхан автобан буюу нөгөө хурдны зам руу ороод би ахиж нэг илүү дутуу юм хийхгүй учраас гайгүй яваад тах шиг байна. Тэгээ нөгөө хэрэг төгжрээ явжсэн бол 1 2 3 гэж явсаар агаад нөгөө араагаа сольж чадахгүй бас буу ядаргаа болох байсан биз. Гэхдээ бас гайгүй явчлаа. Шгүй. За 80-тай болсон шүү. Буцаа хурдаа нэмлээ. Жартаа олонгод бүгдээрээ жартаа болоод 80-тай олонгод бүгдээрээ 80-тай болоод гоё явж гинөө манай найзуудтай. Инхерлиг битгээр бусад машинуудтай найзууд олчт юм байна. За ямар ч байсан бэ штэ. Энэ миний бичлэг бараг бүгдээрээ миний машин барьж байгаа бичлэг болох магадaltaй. Би одоо амар халууцж гин амар хөлөрж гин. Гэхдээ амар гоё юм та нар энийг хараа. Би та нарыгаа даанч тэгэж байнга барай авч чадахгүй. Би хизээ энэ юунаас гарах юм бол ямар ч яваалах юм байна. Яг манай гэр нөгөө нэг хурдны замтай айгүй ойрхон байдаг гэхгүй юу? Юу нь болохоор манай ажил бас хурдны замтай ойрхон. Тийм болохоор гэрээс ажил хүртэл нэг хурдны замд орчих юм бол айгүй амархан орчдөг. Бас нэг хэлэх юм байна штэ. Энэ одоо ингээ машин түрээслээд байгаа юм айгүй амархан юм шиг санагдаад айгүй гайгүй таксинаас хамаагүй хямдхан. Энэ такси хэрэг би ажилласаа гэр хүртэл такси авах юм бол такси ч авах. Такси бол бүр аим шиг үнэтэй. Хэрэг нөгөө Uber, UB Cab шиг нэг тийм аппликейшнээр хэрэг би захиалж авах юм бол 15 евро болдог гэхгүй юу? Одоо бүгдээрээ бодоод би 15 минут за байлаа 20 минутаар бодох юм бол 20 минутын 30 цент хэд 6 евро. Тэгэхээр хамаагүй хямдхан байгаад 3 дахин хямдхан баг. Тэгээд тэрэн дээр нэмдэг нь өөрөө машина барьна. Илүү сонирхолтой. Тийм. Тэрний ганц сөрөг тал нь юу вэ гэхээр манай гэрийн гадаа эсвэл манай гэрийн тэр хав ерөөсөө энэ машин тавьж болдог юу биш, бүс биш. Энэ машин тавьж болдог бүс, тавьж болдгоо бүс гэж байгаа. Тэгээд ажил бол болдог бүс. Манай гэр болохоор яг болдгоо бүснээс 3 U-Bahn-ы буудлын зайтай байдаг. Эсвэл би бас нөгөө нисгтэй ойрхон амьдардаг болохоор нисэх ороод авч болно. Гэхдээ нисгээс машин авах юм бол нөгөө нэг нисгэд машин тавьж исэн учраас жоохон илүү төлөх шаардлага гардаг юм шиг үлээ.
Тэгээд би байнга ингэж машин аваад чадахгүй. Нэгэнт U-Bahn руу алхаад U-Bahn-даа сууж байгаа юм чи ингэж машин авах нэг шаардлага байхгүй л дээ надаа. Тэг өнөөдөр би зүгээр та нартаа туршиж үзэх гээд үзэж байна. Зя тэгээд юу нь болохоор энэс өөр нэг аппликейшн байгаа. Тэр нь болохоор ямар шеэр ч үлээ, ямар нэгэн шеэр гэдэг юм. Тэгээд share now баха. Share now гэсэн. Тэр нь болохоор манай гэрийн тэр яг манай U-Bahn-ы хэсэг дээр машин тавьж болдог юутай. Бүстэй. Тэгтээ нэг сони юм нь болохоор тэр жолооны нөмлөх аваад бүтэн жил болсны дараа бүртгүүлж болдог. Би болохоор жил одоохондоо болоогүй болохоор тийшээ бүртгүүлэх хэрэггүй байгаа. Тэгээд тийшээ бүртгүүлэх хэрэггүй байгаа болохоор болж байгаа бол бүртгүүлсэн. Болж байгаа нь даанч хогийн зантай л. За та нар ойлгосон баха те миний хэлэх гээд байгаа юм нэг. За түнэл рүү ороод ирсэн. Машин чи түнэлд ямар хурдан яваад байна. Оо мотоцикл аа. За би хурдны заваас гарсан шүү. Би ажил дээр ямар ч байсан 30 минутын өмнө ирж байгаа юм байна. Гэхдээ 8 үстэй. Яна миний амар халуун баг шиг байна. Бүгдээр жоохон цохон болгочихдгоо. Яа би ийм бөхч юмд сууж исэн юм уу? Энэ сая цамцсан байсан ш тааснаа та нар. Хүн сандрахаараа тэгдэм байна. Яа за явцсан шүү. За хоёрлогоо хийгээд би ч одоо машина хаан тавих лээ. Хамаагүй өстэй те ер нь бол. Ягаад би ингээ хамаагүй яваад байгаа лээ. За ийм их юм дээр ирэхээр тнийг санагдаад байгаа ш дандаа ингээ 1 2 гэдэг. За ямар ч тийшээ ороод машин тавих газар болов. Sorry. Автаас машин ирж байна. Би ширүүсээ бодсонгүй ирэх чинь. Ой, ирсэн чи зогсоол алддаггүй гинэ. Тийм минут тахтай яа тий. Шаалт ханаалтай заалцсан шүү. За ирснийхаа давхар цогсъё. Чи яаж ухардагтай хийгээд байлаа. За яста гоё. Бэтэн хэрэг ухрах хэрэгтэй лээ. За болцсон юм шиг. За одоо цонхнуудаа хагаад чи одоо минут яваад байгаа штэ найзуудаа. Цонхнуудаа яваад хагаад энэ дээр 20 минут за болцсон. Нөгөө түлхүүр нь ханаа үлээ. За унтраач энд хийх юм байна. За энд кис буцаж хийгээд за болцсон гэж байна. Одоо би чи айдгаар гарах хэрэгтэй тий. Баруул маруулын шал хөөх юм. Үй. Энэ цүнх. За хаалаа. Хөө би машиныг одоо яаж юу яах вэ? Ингээ болчихж байгаа юм уу?
За мэдхгүй надад энийг одоо болцсон гэж тооцох уу? Намайг ерөөсө түүхч гэж хэлсэнгүй ш сая миний утсан дээр. Яагаад тийч юм бол? За болий. Гэтэ та нар миний машин тавьсныг л харчих хүмүүс. Би савхаа тайлаад юу яалаа? Хамнаад үсээ хатаана одоо. Миний үсийг харж ийн ингэтлээ хөлөрцөө. За би ямар ч хийсэн бүхэл бүтэн юм болчихсонгүй ажил дээр хүрээд ирлээ. Одоо ажиллана. Миний бичлэгийг үзсэн баярлаа. Миний юм бичлэг ингээд дуусчих шиг. За баяртай. Дараа уулзлаа баяртай. Хайртай шүү subscribe хийгээрэй. Миний ахаа фейлиг үзхийг хүсэж байл.